Улсын хурлын сонгуулийн сонгоны архан дүргийн 71-р тойрогт тусгаар тогтнол эв нэгдэл эвслээс нэр дэвшигч доктор профессор Гавьяд эдийн засагч Намжаагийн Даш Цэвэг сонгуулийн албан ёсны нээлтээ хийсэн байна. За тэрээр өнөөдөр Соём кинотеатрын урд албан ёсны сурталчилгаагаа эхлүүлж тусгаар тогтнол эв нэгдлийн эвслийн мөрийн хөтөлбөрөөс иргэдэд танилцуулсан байна. Нээлтийн үеэр Гавьяд эдийн засагч Намжаагийн Даш Цэвэг тусгаар тогтнол эв нэгдлийн эвслийн мөрийн хөтөлбөрийг сонгогч иргэдэд танилцууллаа. Улсын хурлын сонгуулийн сонгоны архан дүүргийн 71-р тойрогт нэр дэвшигч Гавьяд эдийн засагч Даш Цэвэг нь Монгол улсын ерөнхий сайдын дэргэдэх эдийн засгийн үндэсний зөвлөлийн макро эдийн засгийн бодлогын бүлгийн дарга газрын ашгийг эзэмд нь хөдөлгөөний тэргүүн байгаль орчны сайдын дэргэдэх оронтооны бус хууль бус мод бэлтгэхтэй тэмцэх зөвлөлийн даргаар ажилладаг юм а. Тусгаар тогтнол эв нэгдлийн намын сонгуулийн мөрийн хөтөлбөрт бол тэр үндэсний хөгжлийн шин бодлогыг боловсруулж хэрэгжүүлнэ гэсэн байгаа. Хангалуун амьдралын төвшөнд орох очих тийм бодлогыг боловсруулж хэрэгжүүлнэ гэсэн байгаа. Үүгээрээ онцлог юм аа. 4 жилийн өмнө хоньны нөхөний 80,000 төгрөг байлаа. Гэтэл одоо өнөөдөр 100 төгрөг болно гэдэг бол манад эдийн засгийн бодлого байхгүй байгааг харуулж байна. Сүүлийн 10 жилд грамаар хүнсээ авдаг иргэдийн тоо асар их нэмэгдэж байна. Сүүлийн 4 жилд ядуурл бол асар их хэмжээгээр нэмэгдлээ. Үнийн өсөлт, валютын ханшийн өсөлтөөс бол цалин дэтгүүд итгэмж бол ихээхэн хоцорж байна. Тийм учраас энэ удаа сонгогчд маань улс төрийн шин үчнээс шин сонголтой хийж шин сайхан амьдрал төрцгээе гэж би уриалж байна. Гавьяд эдийн засагч Даш Цэвэг нь 2005 онд оюут толгой 50-ыг харьцах 50 хөдөлгөөнийг санаачлан удирдаж оюут толгойн гэрээнд засвар оруулахын төлөө тэмцсэн юм а. Энэ тэмцлийн үр дүнд оюут толгойн гэрээнээс 15 орчим тэрбум Америк доллар нэмж авахаар болсон юм. Энэ нь Монгол улсын иргэн бүрт 5,000 Америк доллар буюу нэг иргэнд 15 сая төгрөг өгсөнтэй тэнцэх дүм юм а. Ийхүү тусгаар тогтнол эв нэгдэл эвслээс улсын хурлын сонгуулийн сонгоны архан дүүргийн 71-р тойрогт нэр дэвшигч Гавьяд эдийн засагч Намжаагийн Даш Цэвэг болон тус намаас нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн сонгоны архан дүүргийн 22-р тойрогт нэр дэвшигч Хомс өрөнгийн тонглог 23-р тойрогт нэр дэвшигч Цэнц өрөнгийн Баяр Сайхан нар 2016 оны сонгуулийн сурчилгааны албан ёсны нээлтээ хийлээ.